За хүнсний хангамжийг нэмэгдүүлэх чанар аюулгүй байдлыг хангах хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих төр хороо байгуулах тухай орж ирж байна л да. Хөдөө аж ахуйн үйлдвэрлэл үйлдвэржилт хоёр шал өөр юм байхгүй юу? Үйлдвэрчлийн мангийн хороо бол үйлдвэрчлийн асуудал, хөнгөн хүнсний үйлдвэрийн үйлдвэржилт. Энийг хөгжүүлэх асуудлыг ярих хэвээр. Тэрнээс одоо төмс, гурил, мах, хүнсний ногоог дурдаад ийм төр хороо байгуулна гэдэг чинь утгахгүй байхгүй юу? Ялангуяа энэ үйлдвэрчлийн байнгаар хүндээ биш л дээ, хэн ахалж байгаа хамаагүй. Байнгын хороо бол байгаль орчин хүнс адилж байгаа байнгын хороотой, эдийн засгийн байнгын хороотой маш их ажил үүрэг давхцаж байна. Уг нь бол яг тэр үйлдвэрчлэл дээр ажиллах хэвээр. Хуучин бол 8 байнгын хороотой байсан, одоо бүр 11 байнгын хороотой болчихсон. Тэгээ иймэрхүү тогтоол одоо ажил үүргийн хувьд бол бус байнгын хороотойгоо давхцаад зөрчилдөх нь ч үе яг хуу. Тэгээ зарим яам энэ төр бол нөгөө нэг эзний хоёр зарц гэдэг шиг юм болох нь байна шүү дээ. Энэ чинь утга алдах юм шүү. Үйлдвэрлэл үйлдвэржит хоёр өөр шүү. Хөдөө аж ахуйн үйлдвэрлэл гэдэг бол хөдөө аж ахуйн үйлдвэрлэл, үйлдвэрчлэл үйлдвэржилт гэдэг бол бас тустай асуудал байхгүй юу? Тэгэхээр энэ үйлдвэрчлийн байнгын хороогоос хорооноос бол ийм асуудал төр хороо байгуулж орж ирж байгааг бол дэмжихгүй байна. Манай байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороон дээр 5 жилийн хугацаанд хүнсний хангамжийг нэмэгдүүлэх чанар аюулгүй байдлаар тогтоол гарсан. Санхүүжилттэйг яаж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөтэйг бүр нарийн гарсан байгаа. Тэрэн дээр хял тавих төр ороогүй бол бас өөр байхгүй юу? За тийм. За Жадамын Батрид нэг шүү харуулна. Тэр тогтоолын хэрэгжилтийг хангах талаар нэг хууль муу санаачлах баахан зүйл туссан шүү дээ тий. Тэр зоригтой төр ороо гэж ойлгож байгаа тий. За Жадамын Батрид нэг шүү. За Монгол Улсын ерөнхийлөгчөөс хүнсний аюулгүй байдлыг хангах, дотоод үйлдвэрлэлийг дэмжих тогтоолын төсөл өргөн бариад батлагдсан. Энэ одоо хүрээндээ бол Монгол Улсын ерөнхийлөгч өөрөө хэлсэн үг байгаа. Хүнсний үйлдвэрлэлийг дэмжих, заавилгүй байдлыг хангах, за энэ бол одоо том хувьсгал хийж байгаа маа гэж. Тэгэхээр ерөнхийдөө бол үйлдвэрчлийн байнгын хороонд чамрагдж байна. Ажил үргийн хувьд бол уялдаатай ажиллах хүнс одоо хүнс хөдөө аж ахуйн байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороотойгоо уялдаатай ажиллах ийм одоо тогтоолын төслийн хэрэгжилтэн дээр бас тодорхой хэмжээний бодлого боловсруулцаж хамт ажиллах ийм байнгын хороо гарч ирэх юм аа. Ер нь бол бид нэр хүнсний үйлдвэрлэлээ дэмжих, аюулгүй хүнсний аюулгүй байдлыг хангах асуудал дээр бол том хувьсгал хийх цаг болсон. Цаг болсон. Хөдөө аж ахуйн яамтай холбоотой асуудалч байж байна, үйлдвэрчлэлтэй холбоотой асуудалч байж байна. Энийн хүрээндүүд уялдааг нь бол нэг болгоод явах ийм төр хороо байгуулагдаа. Төр хороо бол нэг чуулганы хүрээнд ажиллана шүү дээ. А хэрвээ шаардлагатай бол дараа нь бол дахиад нэг одоо сонгууль ажиллана. Тэгэхээр нийтдээ ер нь бол хүн амын сая бас Баясаган гишүүн хэллээ. Аюулгүй байдлаа холбоотой асуудлууд чинь нэн тэргүүн тавигдах асуудлын хэмжээнд орчтой шүү дээ. Тэгэхээр энэ байнгын хороо бол Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан өргөн барьсан одоо нийт Монгол Улсын хэмжээнд хувьсгал гаргах үйлдвэрчлэлтэй холбоотой асуудлууд, байнгын хороон дээр аюулгүй байдлаа холбоотой асуудал, энэ дээр бол хамтарч ажиллах бодлого боловсруулад ингээд явах энэ чиглэлээр бол ажиллах юм аа. Тийм болохоор ажлын хоорондын уялдаа байхаас одоо зөрчилдөд байх зүйл байхгүй гэж үзэж байна. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.